Бидний мэдх ихэнх анимашн бүтээлүүд аливаа санааг илэрхийлэхдээ маш болгоомжтойгоор тойроо байдлаар үзүүлэх нь олно. Харин Love, Death and Robots яг үүний эсрэг гэж хэлж олно. Тийм ч учраас энэ хүү бүтээл нь 18-аас доош насны хүүхдэд зориулагдаагүй. Энэ бол тухлан суугаад чийлэр нүцгэд бус, харин өөрөөсөө яг ямар новшоо үзчих вэ хэмээн асуухад хүргэдэг бүтээл. Найруулагчаар нь Tim Miller, туслах найруулагчаар нь Fight Club, Seven зэрэг бүтээлүүдийг үзэгчдэд хүргэсэн David Fincher-аар ажилласан байхад ямар бүтээлүүд байх нь тийм ч гайх зүйлгүй биз. Нийтдээ 3 илэрлээс бүрдэх 45 анги бүхий, өөр дүүх, өөр ертөнц, өөр дүрүүд болон өөр анимашн студийн бүтээлийг агуулгах, зарим нь 6 минут хүртэлх хурцтай байж болох ч аль ч бүтээл нь үзэгчдийн урмыг хугалахгүй болов. Энэхүү бүтээлийг үзэж амжаагүй үзэгчдэд хэлэхэд чиний өмнө үзсэн ямар ч бүтээлээс тэсээ өөр гэдгийг итгэлтэйгээр хэлнэ. Учир нь энэхүү бүтээлд орооцолтод байх гол дүр, хүлээлт, найдварын аль нь ч байхгүй. 100 ваадлын явдал, гинтийн зүйлсээр дүүрэн. Ингээд амлсан ёсороо Netflix-ээс эрхлэн гаргасан Love, Death and Robots зураг анимашныг ярьж өгөх гэж байна. Бичлэгээ эхлэхээс өмнө хуруугаа гозоолгоод лайк болон subscribe дарахаа битгий мартаарай. Дэлхийн сансрын станцаас бүлэг үүсгэх хөлгийн баг замдаа гарах гэж байтэн. Хөлгийн ахмад хорд сухурыг хараад "Энд ч биднийг аландаа" гэж зогсож байдаг бөгөөд түүнийг Том гэдэг. Том хөлгийн нисгэгчээс хөлөг замд гарахад бэлэн нисгийг асуухад баг зэргийн хэцүүхэн аялал болж магадгүй ч бид зүгээрээ л гэж байдаг. Харин Сүүзиг гэх эмэгтэй богино замын маршрут олсон тухайгаа хэлэхэд Том уг маршрутын дагуу явахыг зөвшөөрч тэд хөлгийн хиймэл оюун ухаанд удирдлагыг өгснөөр аялалдаа гардаг. Энд харагдаж байгаа хурцсгуур нь одод хоорондын аялалгийн хөлгийг явах чиглэлд нь анхны хурдыг нь өгч чавхцтай гэд ойлгож олно. Богино хугацаанд гэрлийн хурцтай төгөхөд хурдтгал өгдөг юм шиг байгаа. Мэдээж сансрын аялал хийх гэж байгаа болохоор очих газраа хүртэл зориултын капсул дунтаж өнгөрүүлнэ. Эс бөгөөс ямар ч хүн сансрын аяллыг дийлэхгүй галзуурах эрсдэлтэй. Томыг сэрхэд тэдний хөлөгт гэмтэл гарч системэнд доголдсон улмаас капсул нь салсан байх ба хөлгийн цонхоор харахад туслах багийн хөлөг тэднийг баазрууж ирнэ оруулж байдаг. Том Сүүзиг сэрээгээд өөрсдөө хаана яваг шалгаж байтал хөлгийн хаалга нэгдэж гаднаас сансрын өмсгөлтэй 3 хүн орж ирэхэд тэдний нэг нь Томын хуучин найз бүсгүй нь болох Грета гэх эмэгтэй орж ирдэг. Том ч гайхаал "Грета, чи мөн үү? Бидэнд юу тохиолдов вэ? Хөлөг гимтчихсэн хэрэггүй" хэмээн асуухад тэдний хөлгийн явах чиглэлийн тохируулгад саатал үүссэн тухай хэлдэг. Харин Сүүзи "Би алдаа гаргасан гэж юу? Байж боломгүй" юм хэмээхэд Грета "Энэ чиний алдаа байсан гэж бодохгүй байна. Хөргөлтийн командад жижиг алдаа гарсан" гэж хэлдэг. Том өөрсдөө хэр хол явааг асуухад маш ол гэж яаж байна. Та нар Shader секторын Самлакийн өртөөнд байгаа. Дэлхийгээс нэг гэрлийн жилийн зайд байгаа гэхийг сонссон. Том Сүүзи хоёр шоконд орж зүгээр нэг чиглүүлгийн алдаа биднийг ийм хол авч ирэх ёсгүй. Би системийг шалгаж үзэх хэрэгтэй хэмээн босохдоо Сүүзи унтлагын шоконд орно ухаалцдаг. Грета Сүүзиг амраах хэрэгтэй хэмээн капсултан буцаа оруулдаг. Том ч ийм хэцүү үед ганцжуултгой тэндэг царай харахад таатай байгаагаа хэлэхэд хөлгийн инженерүүд хөлгөөгчийн засах хооронд энд надтай хамт цагийг зугаатан өнгөрүүлцгээе хэмээн түүнийг авч явдаг. Том виски уусан шигээ болсон зүйлд итгэж чадна. Огторгуйг ширтээ сууж байтал Гретаг хурж ирээд "Чамд энэ харагдаж таалагдж байна уу?" хэмээн асуухад "Харин л дээ. Би ийм зүйл олсонд итгэж чадахгүй. Бас чамтай энэ таарлаа. Сони юм да" хэмээхэд "Магадгүй энэ хувь тавилан байх. Би чамтай талилаанд уулзснаас хойш дахин уулзах тухай бодож байсан юм" хэмээн тэд кек сууж идэхээр болдог. Томын толгоноос хүлэгтэн болсон зүйлсийг өрөөсөө салж өгөхгүй л байгаад идэг. Харин түүнийг ийм байдлаа байгааг анзаарсан Грета "Түүнд хэлэх өөр зүйл байна. Үнэндээ та хэд Shader секторт биш, өөр газар байгаа" гэж хэлдэг. Ингээд Том таанагааг нь харуулхад дэлхийгээс 150 мянган гэрлийн жилийн зайд манай сүүн галактикийн бараг захад ирсэн байдаг. Хамгийн аимшигтай нь яг үндэ тэд хөлөгт хэдэн зуун жилийг унтаж өнгөрүүлсэн бөгөөд эргээд очлоо гэхэд өөрсдийнхээ мэдих дэлхийн нэгэнд биш болсон байх болно гэсэн үг. Том ч үхтлээ уурлаж "Ийм мэдэг дуулснаас өгснэн дээрээс юм" хэмээхэд "Тэгтэл чи үхээгүй. Энд надтай хамт байна шүү дээ" л гэж байдаг. Том Гретаг энд яаж аваад ирснийг асуухад тэдэнтэй л адил замаар ирсэн болохоо хэлдэг. Ингээд Том хөлгийн нөхдөөс ирээж Сүүзигээс хамгийн сүүлд юу санаж байгааг нь асуухад хөлөг дээр минь хідэн нөхдүүд байсан. Тэгээ зүудэлсэн гэж байдаг. Том түүнээс яг юу зүудлэж байсан тухай асуухад "Зүуд минь яг иймэрхүү" хэмээн Грета руу цочсон маягтай хараад "Энэ хинбэ" хэмээхэд "Энэ чин Грета шүү дээ. Чи санахгүй байна уу? Чи түүнтэй талилаанд уулзсан" гэхэд "Том, тэр чин Грета биш вэ?" хэмээн сонинзуул ярьдаг. Том Сүүзиг шокноосоо гараагүй байх хэмээн тайвшруулах гэхэд "Юу болоод байгаа юм Том? Чи ч үнэхээр хадгаа удалч юм" гэсэнд Грета Том хоёр түүнийг тайвшрахыг хүсдэгч "Чи хин юм? Чи яг юу юм бэ? Түүнийг хараач Том. Түүнийг хар" гэснээр Грета руу зүсгэж аавн дайрч хүзэгэн баг зэрэг зүсгэд Грета түүнийг нойр суулагчаар тарьж буцаа нуталдаг. Үүний дараа Том Сүүзигийн хэлснийг санаж Гретагийн хүзүүнд ирэх шарахыг харахад байхгүй болчихсон байгааг анзаарч Сүүзигийн хэлсэн зөв байсан байна тийм үү? Чи Грета биш байх хэмээхэд намайг уучлаарай Том. Гэхдээ би Грета мөн.
Харин чи одоо ч унтуулагч капсулдаа нойрсож байгаа хэвээрээ гэхэн дээр. Харин Том одоо үнийгээ бол надад жинхэнэ үннийг харуул гэсэнд миний чамд хэлсэн зарим зүйлс үнэн. Чи энэ жолоодлогын алдаанаас олж ирсэн. Чи Акула Рифтээс ч хол. Дэлхийгээс хэдэн мянган гэрлийн жилийн зайд байгаа. Энд станц бий. Гэхдээ жаахан өөр гэхийг сонсон Том хин тэгвэл намайг энэ хуурамч бодит байдлаар тийжээгээд байгаа юм хэмээн асуухад би гихтэн чи яг хин бишээ ямар навшин юм хэмээн асуухад чи одоохондоо хариулт нь бэлэн биш гэхэд би өөрөө шийдмээр байна гэж хэлдэг. Харин түүний зүүдэн дэх Грета чи намайг хэр олон төөрсөн сүнснүүдтэй учирсан болохыг мэдэхгүй байна. Би чамайг өвтгмөөргүй байна Том гэхэд би зүгээр л юу болоод байгааг мэдмээр байна. Надад харуул. Би зүгээр л хаана ирснэ. Бас чамайг юу болохыг чи мэдмээр байна гэсэн чи бэлэн бишээ л гэдэг. Харин Том надад харуул. Новч гэж харуулаач хэмээн уурласнаар ойлголоо Том. Гэхдээ үүнийг ойлгоорой. Би чамд санаа тавих болно. Би энэ төөрч ирсэн бүх сүнснүүдэд анхаарал тавих болно гэснээр түүнд бодит байдлыг харуулахаар болдог. Ингээд Томыг жинхнээсээ сэрхэд хөлөг нь аль хэдийн сөөрч үлдсэн хоёрч муу байдал үгүй болсон байхаас гадна сайн уу Том гэх эмэгтэй хүний хоолой сонсогдоход түүнийг бүхий л хугацаанд хуурамч бодит байдлаар тийжиж байсан тэрхүү зүйл харах угаас гарч ирдэг. Томыг капсулнаасаа сэрхэд Грета орж ирнэ. Мөн л киноныхын гарсантай адилаар бүх зүйл эхнээсээ давтагдаж эхэлнэ. Би дүнлэлийг нь хэлмээргүй байна guys. Харин үүний оронд энэ кино яг юуны тухай өгүүлсэн бэ гэдгийг нь та хэд комментэнд ор бичээрэй. Ингэж байж л та жинхнээсээ үтсэн зүйлээсээ кап авч тунгааж удах болно. Би өөрийн дүнлэлтээ хэлчихвэл та хэдэг энэ анимашн дээр хамтан шиг тийжэж байгаатай адил болчих болохоор дүнлэлтийг нь та хэдэд үлдээлээ. Харин анимашны нэрний тухайд гэвэл манай сүүн зам галактикийн төвөөс 750-аас 1650 гэрлийн жилийн зайд орших аврах том хэмжээг хамарсан тоосон зөрүүл Dark Nebula хилдэг юм шиг үлээ. Илүү ихийг мэдхийг хүсвэл од мөндөр юм уу гэж өгөөгээ сайж үцгийг зөвлөж байна. Дараагийн удаа илүү зөвүүн, илүү сонирхолтой анимашнээр уулзцгаая.